хоёр засгийн газраар ороод орж ирж байгаа энэ төсөв ямар ч юм бас арай гайгүй болсон байна гэж бодож байгаа. Тийм учраас төсвийн төслийг бүхэлд нь ол дэмжиж байгаа. Юу нь гэхээр ямар ч юм нэг алдагдал 8.6% байсныг 8% болгож зардлыг бас бууруулж оруулж ирж байгаа юм байна. А яг тодорхой хэрэгцээтэй зайлшгүй шаарлагдах гэсэн зөвлөлдөдөө бол бас хөрөнгө оруулалт хийхээр ингээд дэмжигдээд явж байгаа юм байна. А миний гол сонирхож асууж байгаа юм гэхээр манай намын мөрийн хөтөлбөрт 21100 гэдэг хөтөлбөр байгаа. Энэ өөрөө ажлын байрыг нэмэгдүүлэх чиглэлээр ийм одоо 21100 гэдэг хөтөлбөр орж ирж байгаа. 21 аймагт 100-ад үйлдвэр барьснаар олон хүнийг ажлын байртаа болгох зорилго бүх ийм хөтөлбөр байгаа. Сая энэ үндэсний статистикийн газрын дараа сууж байна. Дэлхийн банк үндэсний статистикийн газраас хамтарсан ядуурлын төрх судалгаанаас харахад ядуурл 29.6% болж өмнөх жилүүдтэй харьцуулахад өссөн үзүүлэлтэд гарсан. Өөрөөр хэлбэл 3 сая хүн амын 1 сая гаруй нэг ядуурлд орсон байна гэсэн ийм үзүүлэлт байгаа. Энийг гол шалтгаан юу юм гэхээр өрх орлогогүй болсон. Орлогогүй байна гэдэг чинь ажилгүй байгаа л гэсэн үг. Ер нь тойрогтой ажиллаж хад нэг гэрт баг нэг хоёр хүн өнөөдөр ажилгүй байна. Бүгд хүсэж байгаа юм нь нэг удаагийн тийм халамж одоо хөдөлмөр халамжийн хилцээс нэг 5-10 төгрөг юм уу хүнсний нэг толон өгдөг. Энэ хэрэггүй. Намайг ажилтаа болгоод өгөөч. Төр болоод тогтмол ажлын байртаа болгоод өгөөч гэсэн хүн бол нэрээ улсын хэмжээнд баг дүүрэн байна. Ийм учраас энэ Хөрлөлтөр сайдаас асуумарын чин зэрэг сайд нь ухралд явчих шиг боллоо. Яг 2018 оны энэ төсөвт ажлын байрыг бодитоор нэмэгдүүлэх чиглэлээр хэдийн хэмжээний хөрөнгө суулсан яг бодитоор юу хийгдгийг энэний үр дүнд хэдэн хүн ажлын байртай болох ийм тооцоо судалгаа гаргасан бэ гэдэгт тодорхой хариулт нэгдэхгүй юу. За хоёр дахь зүйл нь Сарангэрл сайдаас асууя. Өмнө цогццэг боловсруулалтын эрүүл мэндийн сайд цогццэг сайд байхад Азийн хөгжлийн банкны санхүүжилтэр Улаанбаатар хотод жижиг эмнэлэг 2 дүүрэг жилүү барьхаар болоод за нийгмийн бодлого боловсруулалтын шинжилгээний байнгын хороон дээрч шуулган дээрч өмнөх эрүүл мэндийн сайд Чингэлтэй дүүрэг бол энд орж байгаа гэж хэлсэн. Би өөрөө Азийн хөгжлийн банкны хүмүүстэй очиж газар байршил бүх юмнээр нүрэл үзээд стандартыг хангаж ийн гэсэн. Тэгэхээр 2018 оноос энэ жишээ имлэг баригдах учиртай энэ 18 оны эрүүл мэндийн салбартаа холбоотой төсөвт ажилд энэ Чингэлтэй дүүрэгт барих жишээ имлэг маань хэвээрээ байгаа юу гэдэгт тодорхой хариулт өгөхгүй юу. За энд цогцлоо сайдас бас асуудал байна. Энд тэр нэг хаул дүүргийн 75 дугаар сургуулийг нураахаар 1.5 тэрбум төгрөгийг тосгосон гэж байгаа. Энэ бол нөгөө гадны зээл тусламжаар. Энийг би яагаад яриад байна гэхээр JICA Японы буцалтгүй тусламжаар бас манай боловсролын энэ хүрээг тэлэх маш чухал ийм төсөл хэрэгжих гээд энэ дээр бас манай Чингэлтэй дүүрэг ороод 600 гаруй хүүхдийн ийм шин сургууль барих ажил ерөнхийдөө төлөвлөгөөнд ороо явж байгаа. Хамгийн гол нь энэ нэг 75 дугаар сургуулийг нураавал JICA бүх тэр дүүргүүдэд ажлаа нэг жигд энэ хавраас эхлэх гэж байгаа. Тэгэхээр одоо энэ сангийн яамны хүмүүс та яг энэ мөнгө тусгасан энэ ажил хийх бэлэн болсон Монголын талаас бид үүргээ биелүүлсэн гэдгээ энэ чуулганы эндэр дээр тодорхой хариултаар өгөхгүй юу гэж хэлмээр байна. Би энэ сангийн яамныхаас ч асуусан яг 1.5 тэрбум төгрөг бол туссан энэ бол хаан уулын тэр 75 дугаар сургуулийг нураагаад зориулт өргөтгөлийг хийх ийм зориулттай гэж хэлсэн. Тийм учраас энэ дэр бас та над тодорхой хариулт өгөхгүй юу гэж асуумаар байна. Тэгээ дараа нь би хариултынхаа дараа надад жижиг дунд үйлдвэртэй холбоотой нэг тодорхой бас асуух юм байна. За, хин цогцлон сайд хариулах уу? Хөрлөлтөр сайд хариулах уу? За, цогцлон сайд. За, энэ жилийн улсын төсөвдөр шинээр одоо барьж байгуулах сургууль цэцэрлэгийн тоо бол өмнөх жилүүдтэй харьцуулах юм бол одоо нэлээд одоо үнэхээр өндөр хэмжээнд өссөн байгаад үнэхээр талархалтай байгаа. За сая гишүүдийн бас оюун чимэг гишүүнээс өмнө хүндэжсэн асуудал бол яалтч байхгүй энэ сургууль цэцэрлэгийн газартай холбоотой асуудал байгаа маа. Тийм учраас аль болохоор өнөөдөр сургуулийн зориултаа цэцэрлэгийн зориултаа үйл ажиллагаа явуулж байгаа газруудыг өөр зориултаар алдахгүй тулд буулгаад суурин дээр нь эргүүлээд одоо яг хүүхдэд үйлчлэх цэцэрлэг сургуулийг нь барих асуудлын хүрээнд 75 дугаар сургууль Чингэлтэй дүүргийн сургуулиуд орсон байгаа. Тэгэхээр төсөвлөгдсөн зардлыг яг одоо энэ зориулалтаар нь ашиглаад
ирэх жил одоо хавар яг барилгын ажил эхлэхэд нь энэ асуудлыг саадгүй явуулах тэр бэлтгэл ажлыг бол боловсрлын ям хариуцт зохион байгуулж хийнэ. Энэ дээр бол одоо та бүхэн ажил алдахгүй байх талаас нь одоо санаа зовх хэрэггүй гэж ингэж хэлмээр байна. За хоёрдугаар ер нь бол энэ асуудал дээр хотынхаа засаг даргатай бас уулзсан Улаанбаатар хотод баригдах сургууль цэцэрлэгийн асуудлыг яаман дээр овоолоод байхгүйгээр эрхийг нь тухай тухайн дүүргийн засаг дарга нарт хотын даргад шилжүүлээд яг одоо асуудлыг хариуцж байгаа газар нутгийн бас орон нутгийн шийдэд явах энэ шийдлийг нэлээд одоо реформын шин чанартаагаар зохион байгуулж явуулах ийм төлөвлөгөөтэй байгаа. Хөрлөө отор сайтарвал. Энэ оюун чим гишүүний энэ асууж байгаа асуулт бол үнэхээр яг одоо Монгол улсын одоо хөгжлийн гол суурь асуудал юм. Монгол улсад өнөөдөр 1.4 сая хөдөлмөрийн чадвартай хүмүүсүүд байгаа. Үнээс төрийн албанд 192 мянган хүн ажиллаж байгаа. Үлдсэн сая гаруй хүн хувийн хөвчлөлтөд ажиллаж байгаа. Тэгэхээр бид нар хувийн хөвчлөлийг цаашд хүчтэй хөгжүүлж хэж, дэмжиж хэж энэ ажлын байр бий болно. Олон нийгмийн асуудлыг шийдэгтэнэ гэж үзэж байна. Тэгэхээр энэ хувийн хөвчлийг бид нар эдийн засгийн бодлоор дэмжих үчирд. Нэгдүгээрт нь энэ хөрөнгө оруулагч хувийн хөвчлийг сайн дэмжих ёстой бодлоор үргээдэг биш, хөөдөг биш. Энэ хувийн хөвчлийнхний үйл ажиллагаа явуулдаг дэд үтсийг бид нар бас гаргаж ирж өгч учирдаа. Дараа нь энэ хувийн хөвчлийнх нь өөртөө банк санхүүгээс зээл авдаг энэ боломжийг бид нар бүрдүүлж өгс. Өнөөдөр бол энэ төсвийн алдагдал өндөр байсан учраас арилжааны банкуд ихэнх мөнгийг нь төр өөрөө сороод авчдаг, зээлээд авчдаг юм байс. Тэгвэл энэ удаагийн энэ 2018 оноос дотоодосоо арилжааны банкудаас мөнгө зээлэхгүйгээр явах ийм бодлого баримталж байгаа. Тэр хэмжээгээр чөлөөлөгдсөн их үсрээд хувийн хөвчлөр орно. Хувийн хөвчл бизнесээ өргөжүүлсэн хэмжээгээр ажлын байр нь бий болно гэж үзэж байна. Үүнээс гадна нэг санаа зовоод байгаа зүйл юу гэхээр энэ төсвийн орлогын бэлтгийг хараад үзээд байхад бол яг Улаанбаатар, Өмнөговоос бусад аймагуд дээр энэ хөдөө орнууд татврын орлогын бэлтгэх муу байгаа даа. Нэг хөсөлтгүй. Энд чинь юу гэсэн үг вэ гэхээр хөдөө орон нутагт одоо эдийн засаг царцж байна, өсөлт гарахгүй байна гэдэг ийм сигнал өгöd. Ийм учраас энэ удаа энэ улсын төсвийн хөрөнгө оруулалтын дээр хөдөө орон нутг руу шилж хийгдэж байгаа хөрөнгө оруулалтын хэмжээг эрс нэмж оруулж ирж байна. Ингэснээрээ хөдөө орон нутгад үйл ажиллагаа явуулж байгаа манай одоо хувийн хөвчлийнхэн аж ахуйн нэгжүүд бол ажилдаа болох юм боломжийг нь жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих зээлүүдийг бас ирсэн. Дээр нь нэмээд сая Азийн хөгжлийн банкныхын ирээд уулзахтаа Монгол улсаас хувийн хөвчлийнхэн долгох зээлийн хэмжээг 1 тэрбум доллар хүргэж өмнөөс нь 500 сая долларыг дахиад 500 саяар нэмэгдүүлсэн. Ингээд сангийн ам Азийн хөгжлийн банк хоёр нэмэгдүүлээд энэ хувийн хөвчлийнхний дунд энийг уулзалт зохион байгуулж тэр зээлийн хүсрэлөө яаж хандах уу? Яаж зээл авч болох уу? Ямар шаардлагуудыг хангах вэ зэрэг ийм ажиллагаануудыг танин мэдүүлэх чиглэлээр одоо бас ажлыг хийе гэж байгаа маа. Ингэснээрээ бас манай аж ахуй нэгжүүд гадагшаага хөнгө баг хүлтэй зээл олох юм боломжийг нь бүрдүүлж өгнө гэж бид нар үзэж байгаа. Ер нь тэгээ хөрөнгө оруулагч нарыг хувийн хөвчлийг дэмжижээж бас энэ Монгол улс хөгжих юм аа. Ингэжээж ажлын байр бол бий болно гэж бид нар бол итгэж түүний төлөө чармайж ажиллаж байгаа гэдгийг хэлмээр байна. Аяр сайхан гүшүүн асуултаа асуу.